Сайн байцгаана уу? Сайхан өдрийн мэнд төргий. За яг одоо би гэмтлийн эмнэлгийн хүүхдийн мэс заслын тасгийн үүднээс дээр зогсож байна. За тэгээд хэдэн өдрийн өмнө бол энэ хэсэг бол нэлээд өөр бол байсан. За одоо олон юм ярихгүй би яг төтгч нь ороод та бүхэнд харуулъя. За яг одоо энэ үүдний хэсэг, энэ хэсэгт бол одоо мэдээ алдуулах тэгээд дээрэс нь бол хүлээлгийн хэсэг байгаа. За хүүхдүүд бол энд бол яг л өөрлөг ангил мэдээ алдуулах тариад хариулал тий. Ингээд наркозм эсвэл хагас мэдээ алдуулаад ордог. Тэр энд бол одоо ингээд харахад бол ийм маш гоё айдсгүй юм болсон байна. За ингээд шууд мэс засчийн тасаг руу орцгоё. Вау. За мэс засчийн тасаг бол одоо ингээд маш гоё гоё юм хөөрхөн зургноо зурагдсан. За хүүхдүүд бол одоо энэ нэг жилдээ би сүүл тоогийн шинжилсэн 2300 хүүхд бол яг одоо таны харж байгаа энэ үрэнд бол мэс засалт бол орд юм байна. За тэгээд лейтлийн хэсэг энэ ийм гоё гоё нар болгоод те. За тэгээд ийм бүр тусад нь маш гоё гэрэлнүүдийг, тусгай гэрэлнүүдийг тавьсан байгаа. Тэгээд энэ дэлгэц байгаа. Энэ дэлгэцээр хүүхэд одоо энэ HDMI оролтоор залгаад тэгээд энүүгээрээ бол юм үзэж болно. Аа гоё хүүхд видеонуудыг бас үзэж болно. За дээрэс нь бол хүүхдүүд ийм хөөрхөн туслын ийм хөөрхөн туулаатай болсон. Одоо ингээ харах юм бол энэ туулааны ингээд яг энэ уртлын өөртөнд тусал хийгээд дэлгэлийн одоо хивтэх тасгуудад бол энэ хандлагдсан байгаа. За тэрнээс гадна бол энд ийм хөөрхөн чихвчтэй болсон байгаа. Тэгээ хүүхдүүд яг мэс засалт орж явахтаа бол нөгөө нэг тийм юу дрилний юм уу хөрөөний дуу аягүй их гардаг юм байна. Тэгээд энэ чихвч бол тэр дууных нь айдсыг нь бол одоо арилгах ийм боломжтой, багасгах боломжтой тийм одоо байдалтайгаар яг гинтлийн эмнэлэг дотор ийм сайхан ажил бол хийгдлээ. За тэгээд энэ ажлыг бол одоо гинтлийн эмнэлгийн төлөвлөлт нь бол өөрсдөө дэмжиж бүх энэ хаалгаануудаа хэд хоног шилжүүлж ингэж дэмжсэн гинтлийн эмнэлгийнхэндээ баярлалаа. Тэгээд энийг бол одоо бүх зохион байгуулалтыг хийж бүлсэн одоо бүжээл сэтгэл зүйчтэй найздаа баярлалаа. За түүнээс гадна бол энэ бүх ажлыг өөрийнх нь яг будагных нь өртгөөр нь хийж өгсөн буудай концепт брендийнхэндээ баярлалаа. Дээрэс нь бол одоо яг энэ бүх будаг шунх, дээрэс нь энэ ажлын хөлс, за тэгэл энэ сөөр будаг гэд энэ бүх зардлуудыг Америк нэгдсэн улсаас явуулсан. За дэлгэр цагтах үлзий байга хоёртаа бол баярлж байна. Тэг хүүхд бүхэн ирүүл аюулгүй айдсгүй байх болтугай гэдэг ийм сайхан ёроолыг бол хэлмээр байна. Тэгээд үнэхээр одоо эмэлгүүд маань ийм айдсгүй хүүхдэд ээлтэй ийм болоод цаашаа давалгаалаад явахаа гэж бодож байна. Тэгээд энд оролцсон одоо бүх уран бүтээлчд за тэгээд эмэлгийнхаа хамт олон дэлгэр цагтах та ингээ бүгдээр нь маш их баярлалаа. Тэгээд яг 3 минут багтаагаад нэг юм видео хийдик болоод байгаа шүү. Сайхан зүйлийг түгээж байгаарэ. Баярлалаа.